том компани үйл ажиллагаа самархан тодорхой. Сайжруулалт бол бас тодорхой хугацаа хэрэгтэй юм шиг. Тэгэхээр энэ дээр доор хаяж гэрээг 3 5 жилийн явцын үнд хүндлийн сандар. Тэгээ ийм хугацааны дараа ийм үйлчлэлд ийм бод төрнө гэсэн ийм үзүүлэлт нөхцөлтэйгээр гэрээ байгуулахгүй жил болгоны зөвлөлт төвшинг үзүүлгээд за 48 билбаа засаглаар чинь үйлчлэл нь тосол хэрэгсэний засаглаар чинь үйлчлэл болно гэсэн. Тэгээд нэг өөр зүйлийг өнөөдрийн үйлчлэлтэй зөвлөлт төвшингээр үйлчлэлтэй баталгаа. Болч бүлэр том олон тушаалтан бишээр үйлчлэл зүгээр. Ягаад гэвэл бид нар чинь байнга ажилла. Тэгээд тэр компани үйл ажиллагааг нарийн үйлдвэр зэрэг судлаа танилцаад олж байгаагийн төлөвлөгөөний түгээлтэйгээр тэр хүн эдийн засгийн хэвлэлд нэг бол цэвэр цахилгааны станцын цахилгаан инженерийн цахилгааны мэрэгчтэй байж тэр мэрэгч талаас ер нь хэрэгний нийгмийн байгууллагууд олон нийтийн төлөөлөл гэдэг юм улс төрд байдаг боломж нь зөвхөн гараа жагсдаг гэсэн ойлголтыг харамсалтай манай нэгэн олон улс төрч бол бизнесээс бол хамаа бизнест бол хамаарахгүй зүйл гэсэн юм сэтгэлгээ төвөрөх гэж оролдож байгаа бас харагдаад байна. Энэ бол миний ойлгож байгаа нь бол ийм биш. Харин ч бизнес тэр дотроо болоо төрийн өмчтэй холбоотой, хувьцаатай холбоотой, хөрөнгөний зах зээлтэй холбоотой ийм асуудлууд эдний оролцоо маш хүчтэй байна. Тодорхой хэмжээгээр төрийн үүргийг авах ёстой. Төрийн өмчийн компани удирдлагын бодлогод төвөлд бүс зөвлөлт улс төрчдийн оролцоог харчих. Улс төрч гэдэг бол тухайн намын удирдах зөвлөлт, бүс зөвлөлт гэдэг юм уу? Намын багвардын гишүүд ийм хүмүүс ерөөсөө баг. Айхурлын засгийн газрын ажилч хэсэг хүмүүс хэлсэн чинь тийш очих болохооргүй заах хэрэгтэй байж тэгээд манай айхурлын дэдтер байсан одоо нэг том Савсков компани бас их захирд нь олсон билүү зөвлөлт нь олсон. Энэ бол болохгүй. Энэ чинь цанагтын зүйл. Тийм учраас энэ журмуудыг яаралтай гаргах хэрэгтэй байна баярлахын дараа. Тараатус захирдыг төр оролцохгүй. Төрийн бас баг. Тийм учраас Тараатус захирдуудын холбоо гэдэг энэ байж байна. Тэд нар тэр хүнийг татаж аваад тэрэндээ хариуцлага олоод хэрвээ тухайн компанитай хувилдаа дайлан бадаасаа судлаа мангалаад байгаа бол шууд тэндээс татах хэрэгээ наваад тэндээс шийддэг ийм журамд орыг хэлбэрлээ. А гүйлтийн захирлын хувьд бол цаавал орон даяар нээлттэй тендер зардаг. Засаглалыг сайжруулах гэдэг бол нэг одоо 3 сарын дотор ч юм уу хагас жилийн дотор хийчих болдог тийм ажил биш л тийм. Энд бол доор хаяж нэг жил орно. Тийм учраас энэ компаниудаа бэлтжиж авах тал дээр бол одоо жишээлбэл манай унцаасны арилжаа хэрэгцээтэй холбоо гэдэг хөргийн зах зээлийн эрчлэгчнүүдийн холбоо бол яг одоо өнөөдрөөс эхэлж бид анхаар яа бие гэдэг юм ярьж байна. А тэр хараад бас захирлууд бол компани засаглалын хамгийн чухал элемент гэж хэлж болох та. Тэгэхээр хараад бас захирал хинээ тараас бас байх юм ямар шалгуурыг хамсан байх юм гэдэг нь өөр бол чухал асуудал болж байгаа. Тэгэхээр хараад бас захирал гэдэг дээр би яг энэ дасцгийн хилдэг санаа хэлгий гэж бодож байсан. Би энэ бол 100% дэмжиж байна. Үнэхээр одоо хараад бас захирал гэдэг нэг хүн томилогчдөг жил ажиллачаа дараагаар нь хараад бас байсан юм уу? Би юу нь хараад бас үгүй гэдгээ сайн ойлгоогүй. Хараад бас байж чадсан үгүй юу? Би хэрэгс хараад бас байх хэвээр юм. Ямар асуудал дээр би илүү чухал үүдтэй байх нь гэдгээ ойлгож амжилгүйгээр үр дүнгээ тайлбарсан ч юм байхгүй, хариуцлага хүлээсэн ч юм байхгүй алдаад явж тэр энэ тогтолцоог өөрчлөхөд тэр захирлуудын нийгэмд энд бол би санхүүгийн зохицуулахаараа гэхээс илүүтэйгээр үнэн бат даргын тэр юу төрийн бас байгууллага. Энд чинь өөрөө бас төрийн бас байгууллага гэсэн юм байхгүй. Тэгэхээр тэр их илүү чухал үүрэгтэй оролцож чадна гэдэг хэлж байгаа л та. Ойлголт таниулах сөрчлөх их тодорхойтой юм уу боддог. Одоогийн практик болохоор зэрэг түүлц гэж тэр юм жаа хараа санхи яам чи цапри амуудаас яасан нэг түүлц байгуулаа. Дээр нь тэр юм жаа хараа бүх зэрэгтэй хэмжиж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр бол ямар ч компани засаглалын асуудал байхгүй. Угаасаа тэр юм чинь компаниудын түүлцийг шууд ярьж байгаа. Энэ засаглал гэдэг чинь бидний хувьд жүжиг юм аа ингэж байна. Тэрс одоо тэрийг жүжиг биш. Бодит түүлц болоо яа. Тэгэхээр бол тэр юм чинь компани төрийн үнжи хараа хараах бас түүцийг шүүдээ төрийн үнжи компанийхаа чиглүүлэх үйл ажиллагаа явуулаад түүнээсээ үйлс захирлын тамилдаг систем рүү шилжиж яа. Ятамгай бизнес хийж байгаа бол өөрсдөө компани өдөр таад өөрсдөө түүхийн дараа
цэрхэн дэрэг зөвсгтэй бүгдийн одоо хамт хийдэг үед үеэр бид дамжиж ирсэн шүү дээ 20 жил. Тэгээд чи ингээд компани хөгжилтэй их маш асар сашгүй болгоотой асуудал. Амар хөгжих тусам яг энэ болон компани засаг нь болон босонгүй болдог. Тэр яг сүултэй гэж ойлгож хэлдэг юм билээ. Тэр одоо ялангуяа жижиг зүйлүүд өнөд 30-аад мянга ажил нэгж байна. Ирээдүйд бүх томорцгоо дунд зүүнгийн компани болно. Тэрийг одоо ч юм компани засаг өөрөөр хэмжихгүй шүү гэдэг их сайн ойлгуулж ачаалгуудын ялангуяа эцсийн дүндээ бид хөвөөчлүүд сайн хамтхан хүн босгох зэрэг одох бонд гаргах хөрөнгөний бичлэг татгалзах гарах энэ бодлогод явж байгаа компани засагт нь хэр байна гэдгээс хамаарч тэр бүх мөнгөний одоо бүрэн багсан хуцааны өмнө сайн байдаг энэ ачаалгуудын сайн ойлгуулах нь их чухал болоо гэж бодож байгаа. Гэд төрийн одоо байгууллагад орж өсөж орж ирэл тэгэл одоо томоохон төрийн үйлчлэгийн захирал болдог чинь эсвэл одоо төрийн албан тушаалтны бол энэ системийг бүл их зурчлаа түн стандарт засан гэдэг шиг энэ засагчтай байна. Энэ орж байгаа шалгуур нь боломжтой болох хэрэгтэй байна. Шалгуур нь сонгодог, шалгуулдаг энэ зарчмыг бид хуульч хийх хэрэгтэй. And there are various models, the one in the Nordic countries. Монгол улс компани засаглалын эрх зүйн орчныг бүрдүүлэх талаар нэлээд арга хэмжээ аван хэрэгжүүлэх гэж байгаа нь авууштай. Миний хувьд төр хувийн альч компани засаглалын асуудалд өгөх хамгийн тодорхой зөвлөмж бол нэгдүгээрт энэ талаар хууль эрх зүйн зохицуулалт хяналтыг тавьж байгаа мэрэгчлэнүүдийнхээ ур чадварыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Хуулийн хүрээнд мэдлэг чадвартай хүмүүс хянаж зохицуулж ажиллаж чадвал компани засаглалыг зөв голролтод нь оруулах чухал алхам болдгоо. Хоёрдугаарт төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдийн мэрэгжлийн ур чадвар маш чухал. Альва компани төр хувийн эзэмшилтэй байх нь гол биш. Энэ асуудал бүгдд нь хамаатай. Нэгд хэрэгүнд төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүдийг анхлан сонгохдоо тухайн салбараа мэддэг мэрэгжлийн ур чадвартай хүмүүсийг сонгож ажилуулах нь чухал байна. Бас тэдгээр гишүүний ухамсарын үзүүлэлт гол байх учиртай. Ухамсартай хүмүүсээр төлөөлөө удирдах зөвлөлөө бүрдүүлвэл энд яриад байгаа бэрхшээл үгүй болно. Ил тод шударга үйл ажиллагаа явуулж тайлан мэдээлэлээ тавьж байх болно шүү дээ. Эцэст нь хэлэхэд төлөөлөн удирдах зөвлөлийн үйл ажиллагааны үр дүнд нөлөөлөх чухал зүйл бол гишүүдийнх нь ур чадвар гэдгийг дахин хэлмээр байна. Сайн засаглалын төлөө үүсгэсэн судалгаатай хэлсэн бүхэнд баярлалаа. Өдрийн цагаанаа цагийг сонгоод байж байгаа Тэр энэ салбар хуралдааны хамгийн гол зорилго бол хүмүүс одоо алдаа холног шүүмжлэх биш хамгийн гол нь санаа сэтлээ хилэлцэх хэрэгтэй байла тийм ээ. Тэр өнөөдрийн салбар хуралдаанаас гарсан хамгийн чухал чухал санаануудыг та одоо нэг нэг өгүүлбэрээр үзэгчдэд тайлбарлал. Миний бодлоор үндсэндээ эхний санаа бол ингэж байна. Нэг юм их хол удаа ярих болёо. Хэдүүлдэй биш одоо ирэх жил ахаал энэ юм а ярих юм бол энэ ч ашиггүй. Тийм учраас ярьсан юмынхаа дагуу шийдвэр гаргаж яа гэсэн. Энэ нэг гол зүйл байх шиг байна. Хоёрдугаарт бол засагт одоо хандсан засгийн газарт хэрвээ нэгэнд өөрөө өмчийн эзэн юм бол эзэн шиг байгаа ч. Тэгэхээр тэр утгаараа бол яг зөв засаглалыгаа тогтоогооч. Одоо эрхцүүн хувьд бол ямар бэрхшээлүүд байна? Юу саа тодхор болж байна? Энэ дээр бид анхаарад одоо хууль тогтоогчд шийдвэр гаргачд энэ дээр юу хийж болох вэ гэдэг энэ талаар 2-3 санаа хэлсэн байна. Тэгээ эцсийн эсвэл бол дүгнэлт хэлэхэд хэрвээ нэгэнд бид сайн засаглалын тухай ярьж байгаа юм бол энэ олон улсын стандартуудыг Монголд оруулж ирья. А тэр стандартуудын нэг хэсэг нь бол үстэ би даасан хараад бас захирлууд төлөөлөгчдөд зөвлөлд байх хэвээр хэдүүдийг яаж сонгодгийг ямар одоо шалгууруудаар тэднүүдийг тодорхойлох хэвээр юм. Тэр улсууд юу ямар хариуцлага хүлээж байгаа юу их хэвээр гэдгийг тэр одоо тодорхой байгаа үндсэн тэн зарчмуудын дагуу бид нар ажиллая гэсэн ийм сануудыг хэлдэг гэж би лав хувьд дүгнж үзлээ. Нэгдсэн хурлаандар бүгдээрээ байсан нь сонссон баг. Монгол улсын өрсөлдөх чадварын үзүүлэлтийн дунд хамгийн муу одоо хамгийн сүүлийн байлт орсон үзүүлэлт бол компани засаглал өөрөлдөж засаглал гэсэн ойлголтоор Монгол улс одоо маш муу 0 гэсэн үзүүлэлтэд орж байгаа гэсэн ийм дүгнэлтийг бол хэлсэн байгаа. Ийм дүгнэлтийг сонссны дараа манай салбар хурлааныхан хуулаа хэлсэн. Тэгэхээр базаж дүгнэхэд манай салбар хурлаас гарсан хамгийн чухал зөвлөмжийг би ингэж бодож байна. Төрийн өмчийн компаниуд ийм халдвартай, ийм ашиггүй, ийм улс төрийн хараат томилгоотой, улс төрөөс хараат ажилтэр юм болвол ямар гарц аваа бэ? Төрийн өмчийн компаниудад ашигтай ажиллах
гэсэн асуултад манай салбар ажлаа дарагдсан хүмүүсээс төрийн өмчийн компаниудаа боломжтойгээр бүгдийг хувьчлаач гэсэн санаа гаргасан. Энийг бол би бас гарт хайсан энэ уулзалтуудыг их чухал санаа авах гэж бодчихъя. Хоёрдугаар нь одоо хаврын чуулганаар компанийн тухай хуулийг хэлсэн. Та бүхэн мэдж байгаа. 1999 оноос хойш шинжилгдээгүй ийм хууль байгаа. Одоо бол төвчл байдал өөр болсон. Тэгэхээр энэ компанийн тухай хуулийн өөрчлөлтөд одоо энэ салбар болтоор ярьж байгаа олон салбаруудыг тусгах гэсэн утгаараа манай салбар болтооны үр дүн бол хамгийн ойрын хугацаанд гарах юм аа гэж надад бодогцсон. Гуравдугаар нь манай салбар болтоос гарсны үр дүн бол цоозын хараат бус гүшүүд маш чухал юм аа. Энийг бол манай дарчлагын тэнцвэрчээ саналыг бол хүчтэй тавьсан байгаа. Тэгэхээр магадгүй дараагийн жилийн болтоо хүртэл хараат бус цоозын хараат бус гүшүүний асуудлаар нэлээ их санаачлал өрнөх гэж байна. За баярлалаа.